Бурхан урлаач дорж намжмын ухаан заяа. Намарын тэргүүн сарын шинийн гурван буюу бурханы адислагтай цогийн наран өдөр намсраа гонгор замбол дарихийн бомбны их тахилга лейцийг Буин тухай спорт сагсалбарт 2018 оны 8 сарын 14-ний өглөөний 9 цаг зохион байгуулна. Бомбны тахилганд буйны сардан болж Самия Хидийн лам хувргууд оролцох тул ихэнх сүсгтэн олон та бүдгээ морьхон санхүү билетийг юби лавлах 1916-17 оор үнэгүй хүргэн